Цороо. За, ингээд Дарханг захирсан Найръятав Даян аварга Нацгийн Замын хоёр удаа тэргүүлэж Арслан аварга Даян аварга цолуудыг хүртсэн байдаг. Харин дунд нь 1927 оны улсын баяр наадамд Өвөрхангайгийн сандсан Хайръят улсын арслан Мэтэн хэмээх Ананжавын аюур түрүү цэргийн шагж үзүүрсэн. За, өнөө жилийн баяр наадмын хүчит бүхийн барилдааны 9 даваа эхэлж торгиун дорой залаа шалралж үлдсэн улсын аварга Батцойр улсын арслан Оюунболд нар зүүн баруун талын засвалуудаа андруулсаар барилдааны дэвжээнд дэвэн дэвсээр гарч. Монгол наадмын Монгол үндэсний бүхийн барилдааны хамгийн сүүлд Арслан цолны хүндэтгэлийн барилдаанд хоёр үлдэж. За, гарын талдаа барьсан. Ай ай ай. За, харин гарынхаа барьцыг сайхан тавиуллаа даа Оюунболд арслан. Юутай цацаа салгиатай барилдаг аварга даа. Тэр. За, тэгэнгүүт энэ барьцаа аваад тойруу татах гээд хатуу. За, орон золгоноос шуудагдаа төрлөө давлаа. За, ингээд улсын арслан Оюунболд улсын аварга Батсуураар давж төрийн их баяр наадамдаа 9-5 түрүүллээ. Монгол улсын аварга цолны онцлог хангалаа даа. За, Оюунболд бол өөрийгөө давсан л гэж үзээд байгаа. За, боллоо гэж тавьчихсан юм байна даа. Ямар ч арга алга даа. Боллоо дарьцаа Мацар. За, хөлийн цэцүүд бол яг ингээ боллоо гэж зэрэг тавьсан. За, тэгээ шуудаг нашихад дүрээ улсын арслан Оюунболд авчээ. Ч юм да, зүгээр хөлийн цэц асуудал шийдвэр гаргах. За, Батсуурь аварга болчлоо. За, ингээд Хэнтий аймгийн өмнө дэлгэр сумын харьяа цагдаагийн ерөнхий газрын хүчвийн тамир спортын хороо хан хэнтийн аварга дэвжээ аваргууд клубын бөх улсын идэр арслан Энхтөгсийн Оюунболд төрийнхээ баяр наадамд хоёр дахь удаагаа түрүүлээд төрийн 9 хувьцаан тогоон тойрон дэвэн дэвсээр явж байна. За, улсын аварга Намсрайжавын Батсуурь хоёр түрүүлж нэг үзүүрсэн амжилттай аварга боллоо. За, ингээд Монгол улсын залуу арслан Оюунболд улсын аварга цолны болзлыг хангалаа. За, Монгол өвхийн аваргуудын түүх зузаарч дахин нэг аварга төрлөө. Хэнтий нутгийн гурав дахь аварга төрлөө. Ардын хувьсгалын жилүүдийн тэр дундаа Хэнтий аймгийн Өмнө сум Дархан аварга Бат-Эрдэнэ аваргын нутгаас дахин нэг аварга төрлөө. За, мөн үнэхээр гайхамшигтай сайхан наадам болж байна. Үнэхээр. Баяр наадам төрүүлсэн Босоо самдан аварга төрийнхээ баяр наадамд 12 удаа төрүүлсэн Бадман буугийн Бат-Эрдэнэ аваргыг залгаж Энхтөгсийн Оюунболд гэдэг шинэхэн аварга мэндэлж байна.